Зэйнэр үзэх шав хүнтэй уулзаж студид ярилцахаар уул уурхаан сайд ган хоёгийг үрсэн баа гэдэг дуулгын хөл авч хүрцээснэ тэх баярлаа. За баярлаа. Цаг тусах болохоор амжих болов яах болов гэж бодож байлаа. За тэр ер нь өнгөрч байгаа одоо энэ 2014 он гэж тооцоо тий баялаа. Уул уурхаан салбар бол тодорхой хэмжээний бүрэнгөр уултын ч гэдэг уул уурхаан үндсэн хууль маань бас батлагдсан тийм ээ. Тэр энэ талаар хууль батлагдсанаар юу өөрчлөгдөв? Тэг ер нь манай газрын төсний салбар нэлээ шинэлэг салбар. Монгол улсын тухайд ч олон улсын хэмжээнд шинэлэл нөгөө уламжлалт ус газрын тос гээд занрууд байна. Нүүрсний тохиргын метан хий байна. За тэгээд занрын хий энэ төргээд олон эрдэс байлаг байна л да. Тэгээд бид бас бүгд найрамдах Монгол ард улсын хуультай явж ирсэн. Тэгээд сайн өнгөрсөн чуулганаар газрын төсний тухай хуулийн зөрчилсөн найруулгын төслийг улсын хурал баталж гаргалаа. Улсын хуралд өргөн баригдаад 1 жил боллоо. Тэгээд эргэцэн нэгэн таатай хөрөнгө оруулалт нэмэгдүүлэх татгалаас авал нэгэн өрсөлдөх чадвартай хууль болсон болов уу гэж ингэж үзэж байна. Тэгээд өнөөгийн байдлаар бол 7 сарын 1-нд хууль батлагдаж гарсан. Өнөөдрийн байдлаар хуулийн хэрэгжилтийг хангаад явж байна. За одоогийн байдлаар энэ салбар бас их өргөн салбар л да. 20 гараад энэ Монгол улсын газрын тосны салбарт уламжлалт ус газрын тос. За уламжлалт гэхэр нөгөө төвхөд осо хэлдэг. 20 гараад санал хүсэлт ирсэн байгаа. Тэгээ 80 орчим хувь нь бол нэг уламжлалт ус газрын тосны салбарт нүүрсний тохиргын метан хий, занрын хий, шатдаг занар гээд энэ чиглэлд ирсэн байна. Ер нь бол яг энэ салбар бас нэлээд жаахан хүнд зурталтай байдаг. Арахгүй бас хөрөнгө оруулалт ихээр шаарддаг салбар. Тийм учраас саний хуулиар аль болох орчих болохыг хичээсэн. Эхлээд нэг эрлийн ажлын гэрээ хийдэг, дараа нь хайгуул, тэгээд ашиглалт олборлолт гэдэг ингэж явдаг. А бүх юм бол тодорхой болсон ийм байдалтай байгаа. Хууль хилдэж эхэлсэн үеэс болоод өнөөдрийн байдлаар батлагдсанаас хойш бол бас 23 санал ирнэ гэдэг бол чамлалтгүй л одоо үрдүн юм аа л гэж ингэж хэлмээр байна. Яг энэ хууль хилцэгдэж байхдаа зэрсэд би бас улсын хурлын боловсролтой ярилцаж ирсэн та нэлээд шүүмжлэлтэй хандж ирсэн. Ямар нэгэн асуудлаар үлчэн тухайн орн нутгийн одоо иргэдэг ч гэдэг юм уу тийм ээ. Орн нутгийн засгийн бас тодорхой хэмжээнд одоо нөхөн төлбөрийг нь олгох асуудлыг ер нь хэрхэн яаж шийдвэрсэн байвалаа. Яг нь Монгол улсын тухайд бол нэгдсэн улс л да. Тийм. 21 аймагтай 329 сумтай. Тэгээд энэ эрдэс байлгын салбараас газрын тосны салбараас орж иж байгаа орлогыг бол улсын төсөв гэдэг нэг том тоогоор үеж гад эргээгээд хуваарилдаг. Тэгээд ганцхан газрын тосноор бас бусад ашигтнал тулдаар ингэж явж байгаа. Гэхдээ 2012 онд төсвийн тухай хуулийг баталсан. Энэ хуулиар бол бас орон нутгийн эрх мэдэл орон нутгад төсвөөс хуваарлах энэ хуваарлалт нэг бас нэлээд нэмэгдүүлсэн байгаа. Тэгээ энэ дээр бол хамгийн гол юм бол орон нутгийн хөдөлгөөний сан гэж байгаа. Тэгээ энэ хөдөлгөөний санд бол бас нөөц ашигласны төлбөрийн за 20% нь аймагт нь 10% нь сумд нь ордог ч юм уу ийм байдал байгаа. За нөгөө талаас хатуу ашигт болтмол цэс нөөц ч гэдэг төмөрийн өдр дээр бол бас шууд ус утгаар бол нэлээд олон ажлууд ингээд хийгддэг орон нутгад төсөл хэрэгждэг адилхан байр бий болдог. Хүн амын орлогын алан дотор нь бол бас аймагта 75% нордог гэдэг ийм зүйлүүд байдаг. За газрын тосон дээр бол бид бол орон нутгийн хөгжлийн сангаараа дамжаад ингээд явж байгаа. За ер нь бол аж ахуй нэгжүүд татвар төснийхөө дараах ашгаас ашигтай ажиллаж байгаа тохиолдолд бол олон улсын жишгээр орон нутгийн хөгжил, байгаль орчны нөхөн сэргээлт бол хөрөнгө оруулалт оруулдаг. Тэгээд энэ хоёр хуулинд бол энэ заалтыг оруулж өгсөн. Харин тэр зарцуулалт нь ил тод байх. Ийм байдлаар оруулж өгсөн байгаа. Ер нь бол одоо юу гэдэг олон улсын жишгээр явж байна. Жишээлхэн энэ эрдэс саялгын салбараас бол нэг улсын төсвийн 20 орчим хувь, за экспортын 80 орчим хувь, хөрөнгө оруулалтын 80 орчим гэдэг. За улсын төсвөр одоо шийдэгдэж байгаа нэг сургууль байлаа гэхэд 20-30% нь бол энэ эрдэс баялгийн бас улсын орлогоос өвдөөсөөс үлдээс энэ салбараас орж ирнэ гэж ингэж үзэх хэрэгтэй. Гадаадын хөрөнгө оруулалт, экспортын орлого гэдэг ингэж ярихаар бол шууд ус утгаар бол асар их нөлөөтэй байна. Энэ нь бол бусад бүх салбартай нөлөөтэй байгаа. Тэгээд энэ утгаар нь ингэж ойлгох шаардлагатай маа л гэж ингэж хэлэх байна.
Газрын тосных нөөц ашигласан төлбөрөөс орон нутгийн ордуул гэдэг нь хөнгөлөлт хийдэсэн шигтэй болохоор шулуун гэсэн тийм ээ. А тэрээс бусад ашигт малмалаас бол нийт орлогын тодорхой хувь нь орон нутгад зарцуулдаг. Гэтэл газрын тосны тийм байдгүй л хэрэгтэй. Яг нөөц хэсгийн төлбөр бол ингээд 70% нь улсын төсөвт, 20% нь аймаг, 10% нь бол сум байдгаар байгаа. Аа тэр бас яхан ойлголцлын зүрх байгаа бах. Мэдээж орон нутгаа бодоод илүү бас орлого хуваарлуулах гэсэн юм асуудалч байдаг ер нь бол. Тэгэхээр энэ газрын тос бол өөрөх хайгуулын талбай нэ. Асрах тийм талбай 2-3 сумын дутаг дамжиж ингэдэг ийм эрэл хайгуулт бол талбайг шаарлахтай ийм салбар л та. Тэгэхээр одоо жишээлбэл газрын тос нэгэн толцсон тохиолдолд бол аж ахуй нэгжүүд бол орон нутгад нэлээд хөрөнгө оруулалтыг хийж байна. Тэгэхээр энэ жишгээр явахт бол бас боломж юм байх болов уу гэж ингэж бодож байгаа. Одоо нөгөө шинэ нөөц тогтоох боломжтой 19 болон 20 дугаар талбай хэсгээс одоо адми албалж байгаа газрын тосны нөөцийг нэмэгдүүлэх шиг юм уу? Тэр хайгуулын ажил, судалгааны ажил ер нь хийгддэг. Тийм, судалгааны ажил эд хийгдэж байна. Ер нь бол энэ жил нэг нийтдээ 400 гаруй сая долларын хөрөнгө оруулалт хайгуул судалгааны ажилд хийгдэхээр ийм байдалтай байгаа тийм. Тэгээд одоо бол тэр нь хийгдээд явж байна гэж ингэж хэлэх байна. Нийтдээ Монгол улс бол нэг нөөцийн хэмжээ, газрын тосны нөөцийн хэмжээ нэг 180 сая тонн. Тэр дотроо яг ашиглах боломжтой жишээлбэл нэг 40 гаруй сая тонн байгаа ашиглалтын баталгаатай нөөц гэдэг. Энэ ашиглалтын баталгаатай нөөцийг нэмэгдүүлэх нэг чухал. Энэ чиглэлд бол биднийг бас нэлийн судалгаа хийж шинжлэх ухааны үзэлтэй судалгаа хийж энийг яаж нэмэгдүүлэх боломж байна уу гэдгийг бол үзэж харж байгаа. Бас сая хятадын даргын айлчлаар энэ чиглэлд бас манай газрын тосны газар Петрошайна компанитай хамтарч ажиллах энэ нөөцийг нэмэгдүүлэх хөрөнгө оруулалтын үр дүнг сайжруулах гэдэг ийм санал бичих байгуулсан. За мөн бас бид энэ талбайд сая энэ 8 сард ажиллаад ирсэн. Олон хүмүүс энэ талбайн үйл ажиллагаатай танилцсан. Ер нь бол талбайд ингээд очиод харж яхад бол ажилчдын одоо амьдарч байгаа орчин, ажилчдын сэтгэл ханамж, хятад монгол хэлгүй нэлээд сэтгэл ханамжтай бүгдөө мэднэ гэлдсэн энэ хүмүүс байна лээ. Тэгэхээр энэ бол бас боломжийн төвшөнд асуудлыг шийдэж байна гэж ингэж ойлгох нь зүйтэй болов уу? Сая хэлтийн төрийн тэргүүний ажлын үеэр бас би тантай ярилцах гэж байна гэж твиттерд бичихгүй юу гэсэн чинь хүмүүс надад бас асуулт ирүүлж байна л да. Тэгээ Си Цзиньпин дараагийн ажлын үеэр өмнө хийсэн хоёр сайдын алдааг засгсан ийм сайн үйл явдал боллоо гэдэг нэг зүйлийг хүмүүс бас мэдсэн байна л да. Та яг үнэхээр хятадын төрийн тэргүүний ажлын үеэр эрс бэлгийн салбарт юу тийм ээ ямар амжилтыг авч үлдэж чадав? Ер нь Монгол улсын ерөнхийлөгчийн урилгаар хятадын дарга альчилсан. Нилээн өмнөөс одоо бэлтгэгдсэн. Тийм учраас аяллын үр дүн бас сайхан сайн гарсан болов уу гэж би ингэж ойлгож байгаа. Бас одоо түүхийн хувьд хэлэхэд бол ингээд шинэ үе шинэ хуудас нэгдлээ гэж ингэж харж байгаа. Тэр ижрүүн стратегийн төвшил төрнө гэдэг бол хоёр орны харилцаа бол асрах тийм итгэлцлийн төвшөнд ирлээ гэж ингэж ойлгох учиртай. Энэ ижрүүн стратегийн төвшил гэдгийг дэлхийн даяараа ингэж ойлгодог. Хоёрт нь дунд хугацааны хөтөлбөр гээд за эрдэс байлгүй уулуурхаа эрчим хүчний салбарт хэрхэн хамтарч ажиллах вэ гэдэг бүх ярьжсэн бүх зүйлүүдээ ойлгомжтой болгосон. За нөгөө талаас энэ нэг маш чухал олон жил яригдаад уг нь хийгдээгүй байсан. Эндээсээ л эхлэх ёстой байсан юм байлээ л дээ. Энэ транзит тээврийн асуудал. За хятад улсын нутаг дэвсгэрээр Монгол улсын ачаа бараа өнгөрөх, занаашаа эргэж урсах хөрөл бараа эргэлтийн холбоотой энэ транзит тээврийн асуудал, тээврийн зардлын асуудлыг шийдсэн нь маш чухал алхам боллоо гэж ингэж үзэж байгаа. Энэ бол үнэхээр бас бидэнд бол тусмаа эрдэс байлгын экспортн дээр экспортн тогтсож байгаа Монгол улсын тухайд бол бас хүнд асуудал байсан л да. Ер нь альва бүтээгдэхүүн зах зээлийн нийгэмд бол худалдан авч улс олон байх тусмаа, худалдан авч компани олон байх тусмаа өсөлтөөр тухайн аж ахуй нэгжийн тухайн орны бүтээгдэхүүн үнцэн төрдөг. Тэгмээс энэ асуудлыг шийдэгээр бол урагшлахт бол хүнд байсан. Тэгм учраас төмөр замын транзит тээврээр тээвэрлэх хэмжээ, за далайн бомбтууд, тээврийн тариф асуудал бол ижбэр нэрээр шийдэгдсэн. Одоо бол монголчуудын үйл ажиллагаанаас ер нь бол одоорын нэг жилд бол хамаарх болов уу гэж ингэж байгаа. Энэ дээр бол талрах хэвээр байна гэж ингэж хэлмээр байна. Манай салбарын тухайд бол бид бол уламжлалт харьцаатай. За ер нь бол нэлээд олон асуудлуудыг шийдэж ирсэн. Алдаа оноохоос илүү
өргөшөө харж ажиллах хэвээр. Манайх нүүрсэхтэй. Тэгэхдээ нүүрсээ бол бид тусдаа хоёр алгаж үздэг. Конгосчх нөөс бол ойлгомжтой юм. Ерөөсөө одоо улс байвал төмөр байна гэдэгтэй адилхан төмөрлөгийн үйлдвэрт хэрэгэлдэг. Конгосчх нөөс бол гардгаараа гарна. Хөрн нүүрс, иршин бүтээн нүүрс нэлээн хэмжээтэй байдаг. Тэгтэл нүүрсэрэн тээвэрлэхээр өөрө хямд учраас жаахан хүндрэлтэй байдаг. Тийм учраас энэ нүүрсийг босруулах нүүрс химийн аж үйлдвэрийг хөгжүүлэх сорилт тавигдсан. За бид шилдэг нэг 100 орчим сая тонн хөрн нүүрсийг за орчин үеийн технологиор за байгалийн өндөр метаны агуулмжтай хий болгоод гаргах энэ санамж бичгийг засгийн газрын төвчөнд дэмжиж адилья нэг төсөлт болгоё гэдэг. Тэгээд одоо бол төр юмчтай компаниудын хооронд ирэх намар улсын их хурлын энэ намар улсын их хурлын дараа хятад улсад ажиллах энэ үеэр бас эцсийн хуулиураар шийтгэхээр ингээд зорж ажиллаж байна. Би нэг зүйлийг тодруулъя да. Хятадын ажлын үеэр бас 8 бомбтой асуудал яригдсан тийм ээ. А гэхдээ энэ Монголын хэлээр гарах бомбтууд биш. Танжины гадагшаа гарах бомбтын тухай асуудал яригдсан. Тэгэхээр Монголын хэлээр гарах бомбтууд нь ямар ямар бомбтууд байх юм? А бомбтуудын тухайд ер нь бол одоо ажиллаж байгаа бомбтуудын нэвтрүүлэх чадварыг сайжруулъя гэдэг ийм чиглэлтэй. А гол нь бол энэ одоо шилэл нүүрс төмрийн өдр цэсийн байж мэл гарч байгаа энэ бомбтууд бол олон улсын статустай байх шаардлагатай байна. Тэрний яаж юм хэрэг төмөр зомд ачгтайл гарлаа бол эцсийн одоо хэрэглэгч хүртлээр явдаг байдаг. Ингэхгүй бол одоо шилжүүлэн атсаар байдал тээврийн зардал нь алга юу нэмэгддэг. Нөгөө талаас орон нутгийн хүн сүртэл гэж янз янз юм гардаг. Тийм учраас биднүүд энэ гашуун сухаалтай ганц модны бомбд гэж ярьдаг. Шивээ хүрээний бомбд гэж ярьдаг. За замын үеийн бомбд мэдээж. Одоо ашиглаж байгаа бомбд. Энэ бомбтуудаа олон улсын статустай өөрөлдөл төмөр замаар ингээд нэвтэрчдэг. Аа тэгээд хүн сүртэл багтай. Аа нэгэн нэвтэрсэн бол одоо юу гэдэг нь 3 дахь хөрчлөлт гарч ирдэг. Хятадын хөрөгсөдөө эцсийн хэрэглэгчтэй хүрч ирдэг. Энэ асуудлыг шийдэх гээд. Дараагийнх нь байнгын ажиллагаатай бомбтууд гээд манай газрын зас гарч байгаа бичгт. За тэр баян хөшөө өгдгийн бомбд энэ төр гээд байгаа. За яг орон нутгийн чартаа бас бомбтууд чөлөө төсийн асуудал бас яригдсан. Чөлөө төс гэдэг бол ингээд нэг орон нэг талтаа ингээд юу гэдэг нь чөлөө төс гэдэг нэг газар ингээд хашаагаар хачаа сууж идэг асуудал биш л те. За хил дамсан чөлөө төсийгээ тэр лөө ороход бол ямар ч хүн зөрчилгүй нөгөө татвар хураа амж төлбөрийн хөнгөлөлттэй байдаг. Хоёр орон тгшүүлжилдэг. Одоо манай замын үд ирээний хөгжилч одоо газар тэнгэр шиг. Тийм учраас энэ асуудлыг бас шийдэх чөлөө төсийн тухай хэлцээр бас байгуулагдсан л да. Хоёр орны хооронд асуудлыг ингээд байнга шийдэж яах эрдэс баялаг эрчим хүч эдийн засгийн асуудал харивцсан аль байсан зөвлөл байгуулагдсан. Тэгээ имерхүү байдалтай байгаа. Энэ бомбуудаар бид нар юу гаргах вэ гэдэг асуудал байна тийм ээ. Үнэхээр эрдэс баялагын салбараас бид нар ашиг тулбараа гаргана гэдэг байгалийн хий, коксч болон хүрэн нүүрс одоо ямар төхөөд бид гадагш нь гаргах юм. Тэгээ үн нүртгийн асуудал дээр тээвэрлэлт дээр тодорхой хэмжээний хөнгөл давхар болсон байгаа тийм. Тий, ер нь бол олон улсын дундаж байгаа таран зэ тээврийн одоо юу гэдэг нэг тон 25 цент ч юм уу. За энэс ямар ч байсан 40% одоо хөнгөлттэй 40 доотлон 40% хөнгөлттэй. А тэр 14 цент гэдэг нь үнэн байх юм. А 1.5 цент гэдэг үү? Тий, тий, тий. Тийм байдалтайгаар яригдсан шийдэгдсэн байна. Тийм учраас бид ч одоо автомашинаар нүрсээ тээвэрлэж байна. Тэгээд нэг тоонд бараг 20-25 доллар. Тэгэхээр Австралиар Австрали улсаас хятад улсад нүүрс хэрэгтэй 10-12 доллартай ирж байгаа л да. Тэгэхээр тээврийн зардалар бол үнэхээр тусмаа ингээд нөгөө нүүрсний үн дэмрийн өдрийн үн уналт төрүүлж байгаа ийм үеийн эрдэс үед бол хүнд байгаа. Жишээлбэл 3-4 сая 100 доллар жишээл тээврийн зардалаас алдчихжээ л да. Тэгэхээр нэгэн таранцын тээврийн асуудал шийдэгдсэн учраас одоо Монгол улс бол нөгөө аль бомбтороо ямар төмөр зүмтэй байх гэдгээс өөрө ингээд шийдээд асуудал шийдэх бүрэн боломжтой болж байгаа гэж ингэж харж байгаа. За яриаг үзвэчтэй би бадарчин жаргалмаа. Миний нөтөд зочин уул ухаан сайд Ган Хуйг. За бид ялцгаа хит ормондоор үргэлжлүүлье. За тодорхой хэмжээнд одоо хаагуул лиценз буюу уул ухаан салбарт лиценз эзэмшиж байгаа жоохон хүмүүс эрхийг төр төсөлдсөн байгаа л энэ хүү асуудал эрхийн яаж шийдвэрлэх гэдэг талаар сайдас тодруулъя. О,
Ойланд Ойл Шейл Монголи 2014 газрын цусны салбарт хөрөнгө оруулагчдын олон улсын чуулга уулзалт 9-р сарын 10-11-ний өдөр Улаанбаатар хотод болох гэж байна. Газрын цусны салбарт төрөөс баримтлаж байгаа бодлого, ойл иргэцэн орчин, хөгжлийн стратеги, айгуул олборлолтын өнөөгийн байдал төдийгүй салбарын хөрөнгө оруулагчдын туршлагыг энэхүү чуулга уулзалтаас хуваалцах боломжтой. Монгол улсын уул уур хаям газрын цусны газар. Ойланд Ойл Шейл Монголи 2014. Сохо төвлөгийн ихтлгүүр удахгүй нэгдэн. Улаанбаатар хотод анх удаа 2 өдрийн турш үргэлжлэх электро хөгжмийн наадам EAMF Eco Asia Music Festival. Фестивал Japan DJ Daishi Dance, Швейцар DJ Jack Holiday, Роптроника хамтлаг, Сингапурын эмэгтэй DJ Tim Asher, Италийн Adrift DJ Gary Cowles, Үндэс Олонгийн DJ нар зэрэг дэлхийн олон орны шилдэг өрөмтэйчүүд оролцож сэтгэл хөдлөлийг дээд цэгтэн хүргэн. Электро хөгжмийн гайхамшиг 9-р сарын 5-6-нд төв цэнгэлд хүрээлэнд мэдэрцгээе. Хамт хоцогтой бүхэндээ баярлалаа. Миний өнөөдрийн зочин Уулуур хаан сайд Ганхуй. Тэр хуулиар шүүхэр шийдвэрлэгчний 106 хайгуулын лиценз асуулт яриад байгаа л да. Эдгээр компаниудын асуултыг ер нь яах гэж байгаа юм бэ? За, энэ 106 лицензийн асуудал гэдэг их маргаантай асуудал байдгийн яг хуу өмнөх засгийн үед л одоо болсон асуудал да. Тэр энэ 106 лицензийг яг ашигтмалын тухай хууль заасан сонгож шалгалтаар өгөх ёстой байсан. Тэгтэл нөгөө өргөлийн дараалал өгөө тавьдсан. Нэг хэсэг дээр хүч үзсэн шүү тий. Тэгээд бүгшднээ шүүхээр наадхыгаа болоо зөксөө хүчнэг болголоо сонгож шалгалтаар өгөө гэдэг юм шийдвэр гарсан. За. Тэгээд шүүхэн шийдвэр гардаг. Шүүхэн шийдвэр гартал 106 лицензийн 105 нь бол хайгуулын засгаа зөвшөөрөл байдаг. Тэгээд хайгуулын засгаа зөвшөөрлийг бол нөгөө хоригдсон шилжүүлэхийг шинээр олгох шилжүүлэхийг хоригдсон хуультай байсан учраас шийдэгдэхгүй байсан. Тэгээд сая ашигт малчмын тухай хувьд өөрчлөлт оруулах хуулиар хайгуулын тусгай зөвшөөрлийг бид нөгөө замбрааг болохгүй яг уртрэг өргөлгөө солилцолоор тэр аймгийн тэр ууланд ч юм уу тэр талд ч юм уу гэж ингэж олох гэж байгаа учраас шийдэгдэх боломж нь бол ингээд бүрдсэн юм. Тэгээд засгийн газраас энэ сонгогчлуулалтыг явуулах журмаа баталсан хувь зүй ямаараа хинус энэ хүрээндээ явагдаж байна. Тэгээд хамгийн гол нь бол энэ 106 зөвшөөрлийн хувьд яагаад сонгож шалгалтаар явуулах учиртай байсан юм бэ гэхээр усын төсвийн хөрөнгөөр нөгөө геологийн хайгуул хийдэг 50 мянган зурагтл гээд тэрүүгээр бас нэг урьдчилсан одоо мэдээлэл үл ирдэг энэ газар дор тэр зураг хийсэн газар үнэхээр эрдэс баялаг байна уу хоригдл байна уу байхгүй гэдээ хоёр ангилт. Тэгэхээр хоригдл байна юм байна гэсэн энэ газарт бол нэгэнт усын төсвийн хөрөнгөөр нэмүүлт шин гээдс учраас сонгож шалгалтаар явуулах шаардлагатай байдаг. За буцааж олгосон хугацаанд дууссан гэдэг энэ бүхний баг хуульд заасны дагуу сонгон шилжүүлэлтээр явуулах хэрэгтэй байсныг зүгээр өгсөн юм билээ. Тэгээд одоо бол яг сонгон шилжүүлэлтээр явуулж байгаа. Гэхдээ 106 тусгай шилжүүлэлтийг нэгэнт компаниуд авцсан учраас компаниас хөрөнгө гаргасан байгаа. Тэр хөрөнгийг яг баримт суурилан баталгаажуулж байгаа. Тэр нь шилжүүлэл нөгөө тусгай шилжүүлэлтийн төлбөр, жил бүр одоо хамгийн багт хийх ёстой хайгуулын ажил. За тэгээд бас үйлчлэгээний төлбөр янз янзын төлсөн бол баримтд суурилаад нэг үнэ гарчирч байгаа. Тэгээ тэр үнийг босго үнэ болгоод тэгээд уралдаан шалгалт, сонгон шалгалт зарлж байгаа. Тэгээ эндээс бол тэгээд гарсан зардлаа бол өөрөө ялах юм бол гарсан зарлаа дахид төлөхгүй уршаага ялаад үйл ажиллагаа өглөөж явуулна. За өөрөө тэр босгоноос үнээсээ дээш өгч чадахгүй ялах юм бол босго үнэ аваа сална. Ямар ч тохиолдолгүй ингэ шийдвэрлэхээр шийдсэн сонгон шалгалт гэдэг нь ийм л байдаг л да. Тэгээд гадуур бол янз янз ажил болц байгаа юм шиг байгаа. Энэ одоо өөрснөө буруу юм хийчихээд тэгсэн гэдээ яг хуульжирч өгсөн ч хуульжирч чаа мэдчихсэн ч бас ингээл асуудалтай л байдаг. Бид бол хуулийн засгалтай нэгэнт манай шүүхийн бүгдний шийдвэр гарсан. Шүүхийн шийдвэрийг бол одоо хүм болгонд хэрэгжүүлэх хэрэгтэй. Тусмаа төрийн байгууллага хэрэгцүүлтер гэдэг бол тэрнээс гадуур гисэх боломжгүй. Гэхдээ эндээс бол компанид шохорлгүй, улсч шохорлгүй. За тэгээд өөрснөө
уралдаан шалгалтаа сайн оролцох юм бол үргэлжлүүлээд аваад явчих. Нэг зүйл татварлаад тавчсан тавчсан хариулаач. Яг энэ төрлийн холбоотой асуудал да. Төрийн одоо хөрөнгөөр хайгуул хийсэн лицензийг тиймээ одоо хувийн хөвчлөлт шилжүүлэх нь хувьчлан ч гэдэг юм уу? Төрийн эзэмшлийн хувь хэмжээг нь бууруулнаа ч гэдэг юм уу? Заригаа одоо ухтартай тухай ухтартай хуулийг ашиглаад одоо ийм лоер хийх гэж наач гэдэг юм уу? Үнэхэр ховч юу гадуур ихлэв байгаа л да. Та тавч тавч хариулах. Тий, энэ манай эрдэс байлгын салбарч бас тийм шугаахтай салбар аргачгүй баялаг энэ олон төрлийн хяналтанд хуулийн хяналтанд байх хэрэгтэй. А стратеги ордууд байгаа 15 орд байгаа одоо 14 хоёрыг нэмж оруулахаар өргөн барьцсан байгаа. А ер нь стратегийн орд гэдгийг бол бид хүн шууд ингэж ойлгох хэрэгтэй байгаа. Энэ улсын төсвийн хөрөнгөөр хайгуул хийгээд за цааны ирсэн хөрвлөөс гадна бүр хайгуул хийгээд нөөцөнд тогтооцсон. А ийм орд ус аж хийцмээр хайгуул хийцэн. Тэгээд энд төр хувь эзэмшдэг, төр эзэмшд компани бий болдог. Зөвхөн хоёр төрлийн орлого авдаг л да. Татвараар мэдээж төр хувийн хвшилгэлгүй авдаг. А хэрвээ төр эзэмшчих юм бол ноогдол ашиг авдаг. Тэр ноогдол ашиг нь бол ашигар нь бол тэр орлогор нь бол олон төмний олон нийтийн хэрэгцээг хангасан асуудлыг шийдэг ийм асуудал. Тэгээд стратегийн орд бол байдгаараа байгаа. А ер нь бол энэ төрийн өмчит компаниудын менежмент манайх хоцорчжээ. Урд гэрч хой төрч төрүүлээ явцсан байна. Бүгд нээлттэй компани болцсон. Тэр нь хувь эзэмшдэг. А бас нээлттэй компани одоо хувьцаа эзэмшихэд хөрөнгийн бирж дэр нэг хянагдаад байж идэг. Энэ чиглэл рүү явах. За ер нь улс орнууд бол энэ нэг энэ ашиг томтлоос орсон орлого тэр шигээр нь төсрөө хийгээд ингээд дуусгах чуд юм байна. Одоо шилбэл айл гэр жаахан хөрмөлттэй байвал бас сэтгэл хангалуун асуудлаа шийдэж явах тайлхан уус гэдэг юм бол хоримтлал гэж чухал нөлөөтэй байдаг. Тэрийг хамгийн чухал юмдаа зарцуулдаг эдийн засгийн баталгаа, тэр чад тухайн асуудал. Энэ бүхний энэ хоёр асуудлыг одоо нэг яралтай шийдэх шаардлагатай байна. Ганцхан уулуурхай юм бол бас энийг шийдэж чадахгүй л тийм. Тэгээд өөрөвлөл нэгдүгээр бид бүхэн бол энэ төрийн өмчит компаниудаа яг бизнесийн зарчмаар нэвтлүүлъя. Хятад улстайгаа адилхан, Оросын холбооны улстай адилхан энэ нэг асуудал. За олж байгаа орлого одоо яг ингээд үнэ хэмдэрч байгаа нүчлэг байдаг. А тэгэхээр мэдээж өсөж тарна. Тэр үед олсон орлогоо ингээд бэлээр нь дараачих биш. Хоримтлал бий болгоё. Тэр гадаад төлөвтийн нөөц, за одоо гадаад орнуудын хувьцаа мэвсаа худалдаж авдаг компаниудын энэ чиглэл рүү явах шаардлагатай байгаа маа л гэж ингэж хэлэх байна. Урт нэртэй хууль одоо яах гэж байна? Урт нэртэй хууль усаа төрөл ясан мэдв үү? Урт нэртэй хууль бол хэрэгждэгээр энэ хууль бол уг зорилго нь бол ойлгомжтой хууль. Даанч жахан алсын хараагүй явж ирээд нөгөө хүмүүст баахан тусгай зөвшөөрөл өгчөөд өгснөхөө дараа төр одоо өөрөө ингээд хууль гаргаад хүчингүй болгосон нөхөн төлөврийн асуудлыг шийдэггүй байгаа юм асуудлууд байгаа. А энэ ашиг томлын тухай хуульд өөрчлөлт ороод одоо хайгуулын тусгай зөвшөөрлийг Монгол Улсын нийт нутгийн дэвсрийн нэг за 20 орчим хувьд ерөнхийдөө хайгуулын тусгай зөвшөөрөл яг урт хөргөөр олгож эхлэх гэж байгаа. Гэхдээ энд бол урт нэртэй хуулийн талбай бол ямар ч давхцахгүй давхцуулахгүй хууль нь угаасаа хүчинтэй байгаа л гэж ингэж хэлэх байна. Ер нь нийт Монгол улсын нутаг дэвсрийн 66-7% нь бол одоо тусгай хамгаалалттай газар, тусгай хэрэгцээний газар, орнуудын засгийн газрын урт нэртэй хуулийн газар, за нөгөө хот зүйн газар гээд 67-8% нь бол 66-68% нь бол ямар ч одоо ашиг томлцол ирэх байх боломжгүй байгаа. Тийм учраас их тийм зүв зохистой явуулах үн бодлогыг алдаж онж исэн бол тэрийгээ засах судалгаатай явуулах юм бүрэн боломжтой бүрдэж байгаа маа гэж ингэж хэлэх байна. Үнэхээр уул уурхаан салбарын эрс бэлгийн салбарын одоо төрийн бодлого тодорхой болсон тийм ээ хуультай болсон. За хөрөнгө оруулалтын тухай хууль маань ч гэсэн шинжлэгдсэн. Энэ цагт бас энэ сарын 19-р сарын 10-11-ний өдрүүдэд газрын төсний салбарт хөрөнгө оруулагчдын чуулган болох гэж байна л да. Бид салхийг эргүүлж чадах болов уу? Салхи ол эргэцэн гэж бодчих. Тийм. А яг хөө бид нар бас энэ зах зээлийн эдийн засгийн арчлын шимэр 20 гаруй жил явлаа л да. Бусад одоо Канада, Австрали энтертэй харьцуулахад бол арай богино хугацаа баг. Алдаж олсон зүйл байгаа баг. Гэхдээ дахиж алдаж болохгүй. За Монгол улс бол газрын тос олборлогч орон болсон, экспортлогч орон болсон. Одоо босруулах газрын тосны тухай хууль батлагдсанаар босруулах бүрэн боломж үүдэж байгаа. А нөгөө талаас уламжлалт тус газрын тос гэдэг асар их баялаг байна. Шинэ энергийн төвхийд байна. Тэгээд энэ хууль батлагдсан. Энэ хууль маань ер нь нэлээ боломжийн хөрөнгө оруулагчдаа таатай эрх зүйн оршны бүрдүүлсэн өрдлөх чадвар бий болгоцсон болов уу гэж ингэж бодож байгаа. Тэгээд анхудаа газрын тос уламжлалт ус газрын тос ойл шилэн дойл гэсэн ийм олон улсын чуулга уус зохион байгуулах гэж байна. Тэгээд яг нэгээр хуулаа хилцэн өрөөгийнхөө нөөц мөс бүх юм ярина. Нөгөө талаас ер нь бол энэ олон улсын чуулга уулзалт олон улсын хөрөнгө оруулалтын чуулга гэдгийг хийхдээ бас менежментээ өөрчлөх
шаардлагатай болсон байна гэж ингэж хараад байгаа. Юу гэж янах нэг нэг хүмүүс нэг дараа нь очиход илтгэл тавьдаг, тэрийг шүмжил ярьж байгаа л дуустдаг биш. Эртнээ сайн бэлдээд ингээл сар болгом ч юм уу эсвэл 7 хоног болгон хурал семинарыг гэдэг хүмүүс бас ойдж байна. Хамгийн гол нь бол эргэцүү орчин, урт хугацаанд доктортой боллоо. Тэгээд сайхан төслүүд танилцдаг. Тэрийн засгийн газрын холбогдох байгууллага гараа дэмжээд өгдөг. Дэд төрлийн ингээд хамтдаа шийдэе гэдэг нь хэлээд өгдөг. Нөгөө талаас олон төслүүд дээр гэрээ байгуулагддаг. Ийм менежмент сайттай төр хувийн хвшлийн одоо түншил суурилсан энэ менежментээр энэ олон улсын чуулга уулзалт төрөнгөр уултын хурал семинараа хийдэг. Жилд нэг томхон шиг юм хийждэг. За Монголын тэнд очивол бас нэг юмтай усаад энэ шүү төрөнгөр уулгачд ойлгож өгдөг. Ийм чиглэл рүү явах шаардлагатай байна. Жилд бол их олон хурал хийж байгаа. Ер нь төсөл юм хийгээд байгаа. Тийм үү. Одоо тул их чи таатай болсон. Бас нэг олон төслүүд эрлийн ажлын гэрээ хэд хэд байгуулагдаасаа одоо бүтээгдэхүүн хаах гэрээс гэсэн байгуулах боломжтой юм байгаа. Энэ дээр ажиллаж байна. Яг нь өрдөмтэй хурал хийх гэж ингэж бодож байгаа тийм. Би боломжийг ашиглаад өөрөө хэрэгшүүдээс яг асуулт асууя. Би өөрөө 1020 шиг хувьцаатай гэж өөрийгөө бодоод байдаг. Гэлтэр хувьцааны асуудал маань байгаа ч юм уугүй ч юм уу тийм ээ. Энэ талаар тодруулж өгөөч. Энэ 5-7-оос би хизээ одоо ашиг хүртдэг болох бол. Тийм. Ер нь хувьцаа бол өөрөө хөрөнгө шүү дээ тийм ээ. Ашиг авмаар үү тийм. Олон хувьцаараар хувьцаанаас бол ашиг олж болдог, хувьцаагаа зарж болдог, ноотлоо ашиг авч болдог. За талын гаргаад эргээ зардаг гэл янз янз тийм ээ. Одоо шилбэл хөрөнгөний зах зээл дээр тухайн орны компаниуд иргэд тоглож сурна гэдэг бол асар их том боломж. Том компаниуд бол эндээс л одоо боломж гаргаж байгаа. Тэгээд нүүрсний салбар энэ 12 онд манай засгийн газрыг байгуулахад бас нүүрсний үнэхээр унтсан. Тэгээд нөгөө төмөр замаа тавиагүй хүнд байдалтай байсан. Өнөө хүртэл бас яг хүндэл байгаа л да. Шийдэж чадахгүй. Тэгээд юу яаж юм тэгэхээр нөгөө алдагдaltaй болчихгүй л дөнгөж үлгэн салгаа экспортлоод ингэ явж байгаа. Гэхдээ бид үл энэ тохиолдолд бол дэд үтсээ шийдээгээд шийдвэр гаргасан засгийн газраас. За энэ хугацаанд бондо босглоо. Яг уу бондо босгоод төмөр замаа тавих их нээлж ин тавих хөрөнгө гаргалаа. Цахилгаан станц барих хөрөнгө гаргаад сая цахилгаан станц барих гэрээнд гаргасан зурлаа. Хамгийн гол нь төмөр замын асуудлыг шийдэх хэрэгтэй гэсэн. Сая хэвтийн даргаан хэллэр төмөр замын асуудал шийдэгдлээ. Одоо бол бид бол энэ 5-7-д нөгөө гадаад дотоодын хөрөнгө оруулагчийг өрн оруулахын асуудал яаралтай шийднэ гэж ингэж ойлгож байгаа. Ингээд шийдээд ингэсэн тохиолдол манай 5-7 бол хамгийн өрсөлдөх чадвартай компани болно. Дэд үтсийн худалдан авах чинь урт хугацаанд энэ гэрээг ингээд хийцэн тохиолдолд бол компани үнэлгээ дэше өсдөг л дөө. Одоо бол энэ өнөө маргаашгүй бид энэ хөрөнгө оруулагчийн асуудлыг шийдсэн тохиолдол бол 5-7 гэдэг компани үнэлгээ бол нэмэгдэнэ. Компани үнэлгээ нэмэгдэхээр бол иргэдийн хувьцаа авлуунд ордог. Тэр үед зарж болно, борлуулж болно, ноглаш авч болно. Одоо л ер нь бол засгийн газар энэ 5-7 асуудлыг бүрэн шийдэх боломж бүрдэж байгаа маа гэж хэлж байна. Засгийн асуулт нэг юм ярьдаг шүү дээ. Ядны хэнтэн засгийн газар уг нүүрс чинь $78 авъя гэсэн. Танаа нэг 2 сайт хүрчээд $34 авчихаа гэсэн өгсөн шүү дээ. Гэдэг нэг шүмжлээд яриа байдаг шүү дээ, тийм ээ. Тэр хүмүүс нэмэгдүүлж чадсан болоо. Тэгэж яриа л болох байсан. Тэгээд Улсын хурлд байгаа байдлын бац өөр захирлыг та нэг үнээр нь тайлбарлаж өгөөч гэд. За яг хөтөр Чалкогийн дэ сайн муу гэж ярьдаг. Ер нь гэрээтэй холбоотой маргаанг бол компани хоорондоо бол байнга биш үү. Засгийн газар улс төрчд оролцох шаардлагагүй л байдаг. Ийм л дэлхийн нэгэн жишг ер нь бол. Тэгээ тэр гэрээнд нөөрэлт оруулаад ямар ч байсан нөгөө тал нь ч ойлгоод тэр нүүрсний хүнд үйд бол Монголын талдаа тээврийн зардлаас нэг $6-8 бас орлого нэмэгдээд тэгээд 13 хоног бол дуусгасан. За тэгээд энэ тэр гэрээнийхэн тухайд ингээд янз янз асуудал яригдаад байдаг. Ер нь бол уурхайн ам дээр хүн, тэр дундын цагаан хатан дээр хүн, ганц модон дээр хүн гэж ялгаатай. Тэр юм би хэлсэн. Тээврийн зардал $20-25 байгаа гэд. Уурхайн ам дээр $35 гаргаж яхад тэр машинаар зүүж байгаа тээврийн зардал нь $20 байхгүй. Тэгэхээр $55 болно одоо. А бүр ганц бодон дээр гэхээр бол нөгөө төлөнд $60-70 болох юм л асуудал. Тэгэхээр тээврийн зарлалын асуудлыг шийдэх энэ дээр бол ер нь нуу шагаад ах юм байхгүй. А ер нь бол зүүн цанкийн нүрснээс нь болоод тэр гэрээнээс нь болоод Монголын нүрс бас хямдхан борлогч байгаа юм асуудал бий. Гэхдээ бид баруун цанкаа бол олборлж гэлсэн Монголын олборлогч компани сайжилсан. Баруун цанкийнхаа
нүрсийг бол одоо шил уур хаамдаар 40-45 доллараар 13 онд өгсөн. Наадхын зүүн цагийн хаал 35 доллараар өгсөн. Ийм л асуудал. Тэгээд тэр гол бомбтууд байна. Олон улсын статустай төмөрцмөр шууд нэвтрэх болчих юм бол хэлд аваад бас change маягийн одоо ингээд эцсийн хэрэглэгчтэн хүртэл олон дамжлага дамждаг. Тэндээс мэдээж одоо байгууллага аж ахуйн гэж орох болгоомжтой одоо зардал орлого авах шүү дээ. Тийм учраас энэ тэрвэл логистикийн асуудлыг ингээд эцэлэн шийдэх боломжтой болчлоо. Тэгээд явандагаг болно хаалгач гэж бодож байна. Та өөрийн цаг өндөрлж байна. Би давуу боломжоос ашлаа нийл асуудсан л тань тусыг бодох боломж олох юм. Аа. Ер нь бол бид энэ 2 жилийн хугацаанд энэ Монголын эдийн засгийн тулгуур салбарын эргэцүү орчныг доктортой болгож чадлаа. Урт хугацаанд доктортой байхаас өөр аргагүй, энийг бол бас олон нийт мэдчихэж байгаа. Хөрөнгө оруулалтын салхи бол эргэсэн. Би сая хэлсэн. Манай зөвхөн газрын тосны салбарт гэхэд өнөөгийн байдлаар 20 гаруй том санал ирдсэн байгаа. Энийг одоо энэ олон улсын тэр газрын тосны хөрөнгө оруулалтын чуулга авч үзээрэй.